Өчигдөр үзэгчтэй Mongolia үндэсний олонний телевизээс бэлтгэл өгдөг цаг үе үзэл бодлын нэвтрүүлгийн шинэ дугаар 600 студиэс та бүхэнд шууд хүрч байна. Та бүхэн сая харлаа миний өдрийн зочдоор нийслэлийн иргэдийн төлөөлөгчтэй уулын дарга Р.Дагваг хүрэлцэн ирсэн байна. Танд хором дөргий. За хором дөргий. За тэгэхээр та энэ одоо хот гэдэг их айлын. За нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 8 дахь даргаар сонгогдоод удаах байна. Тэгэхээр би танаас одоо шууд асуухад ер нь энэ Улаанбаатар гэдэг энэ их айлын хөгжлийн одоо чиг хандлагыг та юу гэж харж байгаа? Тийм энэ Улаанбаатар хот ч өөрөө Монгол улсын эдийн засгийг томоохон нөлөөтэй ийм эдийн засгийн бас нэг салбар болчиход байна л да. Тэгэхээр цаашдаа хотын хөгжлийг бид одоо хэрхэн харах вэ гэдэг нь магад Монгол улсын эдийн засагч одоо ийм хамааралтай ийм чухал асуудал болчиход байгаа. Тэгээ хүн амын маань одоо 50%-д одоо байнга төвлөрөн амьдарч сууж байгаа. Дотоодын нийт бүтээгдэхүүний 65%-ыг энд өвлдөрлж байна ч гэдэг юм уу. Энэ агуулгаараа бол ерөөсөө Улаанбаатар хотын эдийн засаг буюу Улаанбаатар хотын хөгжлийг бид цаашдаа яаж одоо ямар арга замаар, ямар одоо үзэл баримтлаар, ямар арга ухаанаар одоо бид цаашдаа яаж ажиллаж амьдрах вэ гэдэг энэ хөгжлийн асуудал бол одоо бүр нэг номерын асуудал. Тэгэхээр миний зовж байгаа зүйл бол магадгүй энэ ирэх нэг богинохон жижигхэн хугацаа 1.5 жил л шүү дээ тийм. Энэ хугацаанд бол урт хугацааны хөгжлийн суур улсын асуудлуудыг энэ одоо жижигхэн хугацаанд зөв тавиад өгчихсөн гэсэн нэг ийм нууцхан хүсэл эрмэлзэл бол над байна. Тэгэхээр юу гэдэг үеийн одоо иргэдийн хурлын шийдвэр гэдэг ч юм уу хотын дарга нарын одоо мөрийн хөтөл, засгийн газрын мөрийн хөтөлбөр гэдэг баахан бодлогууд л байж байдаг. Тэгэхээр түүнтэй юу гэдэг алийг үргэлжлүүлэх юм. Алин дээр нь та шинэ юм гаргаж тавих юм. Тэгээд дарга нарын одоо үеийн одоо төрийн заргамж холбоо гэдэг энэ ямар ажлыг үргэлжлүүлж, ямар ажлыг одоо юу шинжлэх юм бэ? За, төрийн залгамж халаа байлгүй яах вэ? Тэгээ бодлого шийдвэрүүд батлагдсан одоо засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр байна. Нийслэлийн засаг даргын мөрийн хөтөлбөрүүд ингээд 4 жилээрээ батлагдана. Жил жилийн үндсэн чиглэлүүдийн асуудал бас ингээд яригдана. За энэ хүрээнд бол одоо хийгддэг аж ахуйн, хотын аж ахуйн түмэн ажлууд бий. Түмэн ажлууд. Гэхдээ хотын хөгжлийг цаашдаа бид яаж харах вэ гэдгийг яг өнөөдөр байгаа цагийн байдлаар нь хүн болгон ойлгох хэрэгтэй. Яг өнөөдрийн цагийн байдал. Бидний ажиллаж амьдарч байгаа энэ арга ухаан маань одоо болж байна уу, болохгүй байна уу? Болж байгаа юм бол юу нь болж байгаа? Болохгүй л юу нь болохгүй байгаа гэдгийг яг одоо цэргийн хүмүүс шиг энэ цагийн байдлаа бид нэр зөв дүгнэж өөрөөр хэлбэл эндээсээ зөв шийдвэр гаргах хэрэгтэй л гэж би хэлмээр байгаа. Цаашдаа зөвхөн миний харж байгаагаар Улаанбаатар хотын одоо юу гэдэг хөгжлийг шин шатанд гаргах маш олон тулгымцсан асуудлууд үйл ингээ нэрлүүл их урт жагсаалт гардаг юм. Агаарын бохирдол, хөрсний бохирдол, замын төгжрөл, ажилгүйдэл, ядууралч гэдэг юм ингээл нэрлээд байвал нөгөө тулгымцсан асуудлын маань жагсаалтууд их урт жагсаалт гарна. Тэгээ энэ жагсаалт маань явсаар хагаад бүр золбинохон дээр хүртэл очдог байхгүй. Энэ хотын л асуудал. Тэгэхээр энэ асуудлуудыг хэрхэн шийдвэрлэх вэ гэдэг дээр биднэрт хөгжлийн ийм томоохон зорилт, том концепц бас бодлого байх ёстой. Гэхдээ улсын төсөв, нийслэлийн төсөв гэсэн хоёрхан их үүсвэрээс энэ асуудлуудыг шийдвэрлэхгүй юм байна гэдгийг одоо бид бүгдээр зөвшөөрөх хэрэгтэй. Нийслэлчүүд бид бүгдээр дарга цэрэггүй одоо хин хөнгөө, хувийн хөвшилгүй, төрийн албагүй одоо бүгдээрээ энийг хүлээн зөвшөөр. Тэгэхээр өөрөөр хэлбэл өнөөдрийг хүртэл бидний одоо амьдарч ирсэн энэ амьдрах арга ухаан маань ингээд нэг л болохгүй байна гэдгийг бол одоо би бол бас тодорхой хэмжээнд зөвшөөрдөг. Би зүгээр танд ингэж хэлээ л да. Танд өөрийн гэсэн нэг амьдрах арга ухаан байдаг. Энэ хүн болгонд бий л дээ. Айл өөрх болгонд өөрийн гэсэн амьдрах арга ухаан байдаг. Тэгвэл Улаанбаатар хотын амьдрах арга ухаан яг юу байх? Цаашдаа ирээдүйд. Энийг бид нэр юу гэж харж байгаа? Яагвал энэ хүмүүсийг ажилтаа болгох уу? Яавал одоо өрхийг орлоготой болгох вэ гэдэг ингээд зөндөөл ярьдаг. Маш олон зүйлийг ярьдаг байхгүй. Ер нь зүгээр Улаанбаатар хотын маш олон тулгымцсан асуудлыг шийдвэрлэх үндсэн нь бол ерөөс ажлын байр гэж би хардаг. Та тэгэхээр би таны ярианаас сая юу гэж ойлгоогүй л. За Улаанбаатар улсын төсөв Улаанбаатар хотын төсвөр асуудлыг шийдэхгүй байна гэж байна. Тэгэхээр хувийн хөвшил гэдэг үг танаас гарлаа. Тэгэхээр юу гэж юм нэхэр энэ амьдрах ухаанд одоо бид нар нэг айл өрөх гэж үзэх юм бол хувийн хөвшлийг л татан оролцуулах, тэднийг л дэмжих гэдэг зүйл яриад байна гэсэн. Яг зөв. Би саяхан нэг сонд ярилцлага өгсөн юм аа. Яриан дундаа нэг юм өгүүлбэр хэлчихгүй юу? Хувийн хөвшлийн оролцоогүйгээр Улаанбаатар хотыг хөгжүүлчих нэ гэж бодож суугаад дарга нар байвал яг одоо гэртээ харгаа хэлчихсэн. Тэгсэн нөгөө сонины сэтгүүлч маань миний тэр ярьсан үгийг гарчиг болгоод тавьсан байлээ л дээ. Тэгээ ер нь бол зарчим тэр. Би ч гэсэн тийм бодолтой байгаа. Цаашдаа хувийн хөвшлийн оролцоогүйгээр Улаанбаатар хотыг хөгжүүлэх тухай ойлголт байхгүй юм байна. Дарга нараа. Бид нар энийг бүгдээр бүх төвшөндөө ойлгох хэрэгтэй байна.
Би түрүү хэлсэн шүү дээ. Улсын төсөв, нийслэлийн төсөв, магад нэг гадаадын хөнгөлөлтөө зээл, буцалтгүй тусламж гэсэн нэг иймхэн одоо санхүүгийн их усруу хүрээнд яагаад ч хотын хөгжлийг шин шатанд гаргана гэдэг ойлголт бол ерөөсөй байхгүй юм байна. Тэгэхээр бидэнд өөрөөр ажиллаж амьдрах ийм арга ухаан хэрэгтэй. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хотын эдийн засгийн тэргүүлэх чиглэлийг ойрын хугацаанд юу гэж харж байгаа, дунд хугацаанд юу гэж харж байгаа, урт хугацаанд юу гэж харж байгаа ингээд зөндөө юмнууд бий. Би зүгээр өмнөх одоо хотын удирдлагуудаас ч юм уу одоо ингээд одоо хот ингээд тодорхой ажил олбонцол хашиж байгаа нөхдүүдээс асуудаг л да. Улаанбаатар хотын эдийн засгийн тэргүүлэх чиглэл нь одоо яг юу юм бэ гэхлээр зэрэг нэг сулвторхон тэрүүхэнтэй аялал жуулчлал гэдэг байхгүй. Аялал жуулчлалын салбар нь үнэхээр тэргүүлэх чиглэл муу юм бол энд ямар бодлогын дэмжлэг байх хэвээр эргэцэн талаас санхүүгийн ямар дэмжлэгүүд байх юм. Нийслэлийн одоо удирдлагын зүгээс бусад бодлого шийдвэрийн хүрээнд дүрм журмын хүрээнд ямар шийдвэрүүд хэрэгтэй. Тэгээд аялал жуулчлалын салбарт ажиллаж байгаа нөгөө хувийн эвшлийнх нь ямар оролцоотой байх юм, одоо төрийн бус байгууллагууд иргэд нь ямар оролцоотой байх юм гэдэг маш олон зүйлийг ярмаар байгаа. Зүгээр энэ аялал жуулчлалын салбар гэдэг том салбар дотор ч нь одоо нөгөө жижиг дунд үйлдвэрлэл бизнес эрхлэгч нар ч ингээд бараг бүхэлдээ байж байгаа. Магад тэр дотор нөгөө өрхийн үйлдвэрлэл, өрхийн бизнес эрхлэгч нар ч хүртэл хамрагдаад явж байгаа байхгүй. Түрүүхэн та хоёр дээр нөгөө Улаанбаатар хотын тулгымцсан асуудлуудыг шийдвэрлэх үндсэн нь бол ерөөсөө ажлын байр юм байна л гэж ярьлаа шүү дээ. Тэгэхээр энийг бид нар ямар нэгэн байдлаар зөвшөөрөх ёстой. Тэгэхээр юу гэдэг юм? За хотын удирдлагууд бол юу гэдэг аз жаргалтай Улаанбаатар гэдэг мөрийн хөтөлбөр боловсруулсан. Тэгэхээр аз жаргалтай байна гэдэг маань өөрөө юу гэдэг юм гэхээр за эдийн засгийн хувьд тийм хүндрэлтэй биш. За боломжийн төсвөө захиран зарцуулждаг орлоготой. Тийм биз. За унах унаатай гэдэг ч юм уу. Одоо өнөөдөр бол юу гэдэг үер урсаад аваа явчихгүй газар хөдлөөд ингээ нурчихгүй гэдэг ч юм уу айх аюулгүй бас нэг ажин түжин байхыг хэлэх бах. Тэгэхээр хот гэд харуул аз жаргалтай Улаанбаатар гэдэг. Тий. Ер нь хүн хэд аз жаргалтай болдгийм бэ гэдээ асуувал их олон өнцгөөс тайлбарлах байх л да. Зарим хүмүүс л одоо юу гэдэг өвчин зовлонгүй эрүүл саруул байвал энэ аз жаргалтай юм биш үү гэн. Ок зөвшөөрч чинь тий. Зөвшөөрч чинь. Элэг бүтэн байвал энэ аз жаргалтай биш үү гэдэг. Зөвшөөрчлээ болж л байна. Гэхдээ хүн хизээ аз жаргалтай болдгийм бэ гэхлээр зэрэг минийхэр бол амжиргааны наад захын хэрэгцээг хангаж чадах хэмжээний. Тэгэхээр тэр амжиргааны наад захын хэрэгцээ чинь бас хүн болгонд өөр шүү тий. Өөр. Тэгэхээр ер нь амжиргааны наад захын хэрэгцээг хангаж чадах хэмжээний тогтмол орлоготой болсон үедээ л хүн өөрөөр хэлбэл 50 бөгөөд аз жаргалтай болдгийм бэ. Тэгээ эн чинь юу гэсэн үг вэ гэвэл ерөөсөө л магад нөгөө карманда мөнгөтэй хүнээс цалинтай орлоготой хүн гэсэн үг шүү дээ тэр чинь тий ажлын байртай цалинтай тогтмол орлоготой тийм карманда мөнгөтэй хүнээс аз жаргалын гормоо ялгардаг нь бол ерөөс амьдралын нүцгэн үнэн хаашаас салахгүй энэ хүний хорвоог нь бас амьдралын нэг тийм зарчим баггүй. Тэгэхээр хотыг мөнгөтэй болохын тулд яах вэ? Тэгэхээр эргэцүүн бас асуудлууд байх шүү дээ энэ төрч. Ер нь Улаанбаатар хот ингээд мөнгө зарлагддаг хот биш мөнгө олдог хот байх чиглэл рүү цаашдаа хөгжлийн бодлогоо бид нар томьёолох ёстой, тодорхойлох ёстой. Тэгэхээр зэрэг цаашдаа ямар асуудлыг бид одоо чинь чухалчилж авч үзэх вэ гэвэл минийхэр бол Улаанбаатар хотын хөгжлийн төлөөх маш олон бодлогын баримтчгуудыг би бас үзэж харж л байсан л да. Их олон бодлогын баримтчиг бай. Улсын их хурал баталдгийн, засгийн газар баталдгийн, хот өөрөөч баталдгийн тий. Тэгээд тэр хөгжлийн төлөөх бодлогын баримтчиг бол ингээд бот номнууд бүр ботоор тэр олон бот номнууд дотор маш олон зорилт байдаг. Одоо би амьдралын нүцгэн үнийг ярьж шүү. Тий. Маш олон зорилт бай. Гэхдээ тэр зорилт болгоных нь ард талд ямар нэгэн байдлаар мөнгө тавихгүй юм бол тэр чинь зүгээр л цаас байхгүй. Цаас. Тэгэхээр яах вэ? Тэгээд тэр цаасыг яаж ажилуулах юм? Тэнд цаасан дээр бичсэн төлөвлөгөөг яаж ажилуулах юм гэдэг зэрэг бид мөнгө олох ёстой юм байна. Яаж олох юм? Хот мөнгө олдог л олох. Тэгэхээр мөнгө олдог гэдэг нь бол зүгээр одоо нэг бизнесмен нэг төгрөг зарлагдаад тэрийг төгрөг 20 мөнгө болох тухай ойлголт биш л дээ. Тэр хотын хөгжлийг бид яаж шин шатанд гаргах вэ? Иргэд тэр зөв эргэцэн орчинтой зөв одоо хөрөнгө оруулалтын таатай орчинд яаж амар амгалан сэтгэл амар үйлдвэрлэлээ явуулаад бизнесээ явуулаад амжиргаагаа ингээд аваад явах тэр боломж нөхцөлийг бүрдүүлэх вэ гэдэг агуулгаар нь би хэлээд байгаа шүү. Тэгэхээр минийхэр бол одоо Улаанбаатар хотод эдийн засгийн чөлөө төс байгуулах асуудал бол нэгэнт бүх нөхцөл нь бүрдчихэ гэж харж байгаа. Цаашдаа Улаанбаатар хотын хөгжлийг шин шатанд гарах нэг том боломж нь бол Улаанбаатар хотод чөлөө төс байгуулах асуудал юм байна. 2002 онд Монгол улс хил дамнсан 3 чөлөө төс байгуулсан л да. Тэгсэн. Алтан буудаг, замын үе, цагаан нуур гэдэг ингээд. За ингээд одоо гашаачгүй болсон зарим.
За яг 17 жил болж байна ойролцоогоор. Тэгээ энэ чөлөө төсөөд өнөөдөр хүртэл үйл ажиллагааг тогтмолж байгаагүй. Яагаад? Монгол улсын эдийн засагт макро түвшинд нь тийм эерэг дам нөлөө үзүүлээгүй. Яагаад? Гадаад дотоодын хөрөнгө оруулагч нар тэр чөлөө төсөд хөрөнгө оруулалт хийгээгүй. Яагаад? Маш олон яагаад байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг чөлөө төсөний тухай хуулинд одоо юу гэдэг ийм угтуур нөхцлүүдийг бүрдүүлсэн тохиолдолд тухайн бүс нутагт ч юм уу ингээд чөлөө төс байгуулна энэ төргээд хуулийн заасан юмуд байдаг л да. Тэгэхээр тэр саяны нэрлсэн 3 чөлөө төсдөр бол одоо өөрөөр хэлбэл татвар төлөгчдийн ингээд мөнгө цуглуулж аваад ингээд тэр нэг угтуур нөхцлүүдийг бүрдүүлэх гээл ингээд бид зүтгээд 17 жилиг барсан байна. Тэгээ харамсалтай бид нар одоо энэ зорилгодоо хүрч чадсангүй. Яг хатууганд хэлж байгаа бох. Гэхдээ нүцгэн үнэн байгаа амьдралын чинь одоо цагийн байдал яг л ийм л байгаа тань. За тэгвэл энэ хотын одоо Улаанбаатар хотод байгуулж чөлөөдөөс тэднээс юугаараа илүү байх? Тийм. Дараа нь тодорхой хугацааны дараа бас нүцгэн үнэн гэж сууж байгаа юм шиг байна. Тэр хуулийн заагдсан угтар нөхцөд Улаанбаатар хотод бол миний харснаар бол ингээ бүгд бүрдсэн байна. Магад хуулийн заагдаагүй угтар нөхцөд ч гэсэн энд бүрдчихэд байгаа байхгүй. Би түрүүн хэллээ шүү дээ. Монгол улсын хүн амын 50% байнга төвлөрөн амьдарч сууж байна. Дотоодын нийт бүтээгдэхүүний 65%-ийг энд үйлдвэрлэж байна. Гадаад дотоодын бүх одоо юу гэдэг үйлдвэрлэл бизнес эрхлэгч ч юм уу энд л ингээл төвлөрөн ажиллаж байгаа учраас Улаанбаатар хотод эдийн засгийн чөлөөт бус байгуулах нь өөрөө олон 10 мянган ажлын байрыг бий болгох одоо нийслэлд ажиллаж амьдарч байгаа залуучуудыг ажилтаа орлоготой болох бас нэг хөгжлийн томоохон гарцсан байна л гэж харж байгаа. Тэгээ би энийг юу гэж тайлбарладаг гэхлээр зэрэг ерөөсөө хоёулаа нэг ажлын байр чухал юм байна гэж ярьчлаа шүү дээ. Одоо тулгымцсан асуудлыг шийдвэрлэх үндсийн үнц нь бол ажлын байр. Тэгээ энэ ажлын байр чинь хэн бий болгодог юм бэ гэж хүмүүс асуудаг байхгүй юу? Засгийн газар мөн үү? Биш юм байна гэдэг. Хотын захиргаа мөн үү гэдэг. Бүрч биш юм байна гэдэг. Тэгвэл хин юм бэ гэдэг асуудаг. Тэгэхээр ерөөсөө хувийн хөвшлөл юм. Өөрөөр хэлбэл хувийн хөвшлийн одоо бизнесмэнүүд, үйлдвэрлэл эрхлэгч нар маань залуучуудад тэдний хүсээд байгаа тэр цалинтай одоо мөнгөн дүнтэй тийм ажлын байрыг санал болгодог юм байна. Гэхдээ тэр хүмүүс манай залуучуудад тийм хүссэн хэмжээний цалинтай ажлын байр санал болгох гэсэн чинь яг юу саад болоод байгаа юм. Юу таалагдахгүй байгаа. Тэрийг бид нэр тэмтэрч үзэх хэрэгтэй байхгүй өөрөөр хэлбэл. Тэгээд тэдний хүсээд байгаа тэр эрх зүйн орчныг тэр шийдвэрийг гаргаж өгөхийн төлөө нийслэлийн одоо удирдлагын баг өөрөөр хэлбэл улсын их хурл засгийн газартайгаа маш ойрхон нэгт ажиллаж энэ асуудлыг энэ богинохон хугацаанд одоо шийдвэрлэхийн төлөө одоо шаргуу ажиллах ёстой гэж би хэлэх гээд байгаа. Тэгээ одоо юу гэдэг хөшгийн хөндийн нисэх хөстэй буудлыг түшгэлж байгуулна гэдэг байгаа тийм үү? Үгүй энэ ингэсэн. Сая 1 сарын 16-нд засгийн газрын 29 дугаар тогтоол гарсан. За тэр тогтоолын агуулга нь юу байг бол яг би тавчхан хэлээ л да. Агуулга нь бол ерөөсө хөшгийн хөндийн нисэх хөсний буудлыг түшиглээд өөрөөр хэлбэл чөлөө төс байгуулах асуудлыг судлаа. Барилга байгуулалтын яам хотын захиргаа хоёр энэ асуудлыг судлаад яаралтай засгийн газарт одоо жишээ нь санал оруулж иргээд байгаа. Тэгээд цаашаа улсын их хурлд оруулах сандын төслийг боловсруул гэдэг ингээ үүрэг өгч гисэн. Энэ бол их сайн мэдээ. Засгийн газар асуудлыг олж харсан байна. За одоо харин энэ дээр бид нар концепцээ зөв томьёолох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл бүх талын эрх ашигыг бид нар энэ төсөл рүүгээ одоо тусгах хэрэгтэй. Хувийн эрхлэх нь ямар сонирхолтой байгаа юм. За хотын захиргаа нь ямар сонирхолтой байгаа, яам тамгийн газрууд нь ямар сонирхолтой байх ингээд энэ бүх талын одоо нөгөө хүсээд байгаа тэр сонирхоод байгаа тэр сонирхлыг эвцэлдүүлэх нь өөрөө их чухал зүйл байгаа байхгүй. Тэгвэл энэ ажил маш богино хугацаанд цаашаа явах ёстой. Тэгэхээр юу гэдэг Р.Дагва дарга. За захиргааны шийдвэр гаргахын тулд сонсох ажлыг явуулах ёстой тийм биз? Тэгэхээр таны гол яриад байгаа тэр үйлдвэрлэгч нар ажлын байр бий болгож байгаа энэ хувийн хвшлээ хэр зэрэг сонсч тэдний саналыг яаж авч байгаа? Тэд нар юу хүсэж байгаа? Би зүгээр хуваарь Улаанбаатар хот дээр энэ чөлөө төс байгуулах ажлын хэсэг байгуулад нэг жил хагас болж байна л да. Тэгээ би энэ ажлын хэсгийг ахлаад нэлээд явсан. Тэр хугацаанд бол маш олон төрлийн бус байгууллагын нөхдүүдтэй, хувийн хвшлийнхэнтэй, ихтэй сургуулийн одоо эрдэмтэн, доктор, багш, судлаач гэдэг юм ийм хүмүүстэй бол уулзаж санал солилцож үтсэн л да. Тэгээ бүгд л бол нэгдүгээр зарчмаа зөвшөөрдөг. Тийм ээ. Энэ нэр цаг нь болсон байна. Улаанбаатар хотод эдийн засгийн чөлөө төс байгуулна гэдэг бол энэ одоо томоохон хөгжлийн гарцсан байна гэж зарчмаа зөвшөөрдөг. Зүгээр саналын хувьд бол тэд нар өөр өөрсдийнхөө онцгоос янз бүрийн санал хэлдэг л да. Ингүүл зүгээр өөрөөр хэлбэл ихтэй сургуулиудыг Улаанбаатар хотоос гаргах нь зөв, гарах нь буруу ч гэдэг юм уу. Гаргуул хөдөө аж ахуйн сургууль гарвал зөв, шинжлэх ухааны технологийн сургууль гарвал зөв, тэр нь буруу ч гэдэг юм ингээд янз бүрээр хэлдэг. Гэхдээ бид зарчмаа барьж аваад асуудлаа томьёолж гэн гэдэг нь л өөрөө сайн мэдээ. Тэгээ бид ингээд олоод хартсан ба шүү дээ. За тийшэл алхах ёстой юм байна.
Тэгээ би чамд юу гэж хэлэх гээд байна нэг бол юуны хөшгийн үндийн нис сонгоцны буудлын хөрөнгө оруулалтын эдийн засгийн үр өгөөж ингээд засгийн газар тооцож байгаа. Өөрөөр хэлбэл бид нэр Японы засгийн газрын 300 сая йен одоо буцалтгүй тусламжаар энэ ажлыг энэ бүтээн байгуулалтыг хийж штэ. Тэгэхээр засгийн газар тэр хөрөнгө оруулалтын ажлынхаа эдийн засгийн үр өгөөж ингээд макро түвшинд нь тооцож байгаа. Тэгвэл Улаанбаатар хот тэр хөрөнгө оруулалтын ажлаас өөрийнхөө эдийн засгийн хөрс гэчим рүү ямар хэмжээний одоо ашиг олж болохын те хүмүүстэй нийслэлд ажиллаж амьдарч байгаа энэ хүмүүстэй ямар хэмжээний боломж бий болгож өгөх вэ гэдэг талд нь бид одоо бас ухаанаа оруулуулаад суучих хэрэгтэй байхгүй юу? Хөшгийн үндийн сонгоцны буудал чинь бол одоо ингээд 6 гейттэй жилдээ 3 сая зорчигч тээвэрлэх хүчин чадалтай гэж байгаа. Тэгээ магад 1 сая зорчигч нь бол одоо та бид нар ингээд хувь хувьсгалын ажлаар наашаа шашаа явах нь шүү дээ. 2 сая зорчигч одоо нааш нь Монгол руу тээвэрлж авчрах ийм өөрөөр хэлбэл тээврийн одоо ийм боломж үүсчээ. Тэгээд Монголд аялна гэдэг нь өөрөөр хэлбэл нэг юм хатуу тараастай. Жишээ нь төмөр замаар Монголд аялах гад Нарлаг Монгол поездд суугаад одоо Москвагаас ирдэг хүн бол маш цөөхөн юм байна. Автозамын одоо салбараар ч юм уу те машинаар ирдэг зорчигч жуулчин бол бас цөөхөн юм байна. А ер нь дийлэнх нь бол агаарын тээврээр ирдэг юм байна. Тэгэхээр Монголд аялахын тулд заавал одоо агаарын тээврээр ирээд Улаанбаатар хотод буух нь шүү дээ. Тэгээд Улаанбаатарт буугаад Хөвсгөл рүүгээ ч юм уу, Говь руугаа ч юм уу ингээд цаашаа аялах нь. Тэгвэл тэр аялагчдаас, тэр жуулчдаас Улаанбаатар хот яаж одоо ямар үйлчлэгээ үзүүлээд те манай жижиг дунд үйлдвэрлэл бизнес эрхлэгч нар маань тэнд одоо ямар одоо аялал жуулчлалын бүтээгдэхүүнүүдийг бий болгоод ямар үйлчлэгийг аялал жуулчлалын бүтээгдэхүүн ямар ийм бодит материалыг одоо бэлэг дурсгалын зүйлээ аялал жуулчлалын бүтээгдэхүүн гэж нэрлэхийн тэрийгэ үйлдвэрлээд ингээ борлуулад ажилтаа орлоготой байх тэр боломж нөхцөлийг бүрдүүлэхийн төлөө хотын удирдлагын баг бол бас сэтгэлээ чилээх ёстой. За яг ингээд чөлөөт бүстэй болох тухай шийдвэр гарах байх. Одоо явах байх. За гэтэл нөгөө л нэг асуудал. Одоо тэндээс мэдээж мөнгө олноо. Мөнгө орж ирнэ гэж тооцъё. Мөнгө олно. Тийшээгээ одоо үйлдвэрлэл эрхлэгч нар аж ахуй нэгжүүд тэнд ингээд одоо фри зон дотор ажлыг татаа орчинд. Гэтэл хот өөрөө тэр олж авсан мөнгөө юу гэдэг өөрийнхөө хөгжил гэдэг ч юм уу. Түрүүн хоёулаа айл өрхөр жишээ авсан шүү дээ. Өөрөө тэр захиран зарцуулах эрх хэмжээний хязгаарлагдмал тохиолдолд яах юм гэж. Хот зүгээр тэндээс тодорхой хэмжээний мөнгөн дүнг өөрийнхөө төрийн санхүү руу одоо шилжүүлж авах гэдэг ч юм биш л дээ. Агуулга нь ерөөсөө Улаанбаатар хотод гадаад дотоодын хөрөнгө оруулагчдыг л бид нэр урьж авчрах гэдэг байгаа байхгүй юу? Тэр хөрөнгө оруулагч маань тэр татваргүй орчинд ч юм уу үйлдвэрлэлээ бизнесээ явуулах тэр таатай орчинд манай залуучуудыг манай мэрэгчлэлтэнгүүдтэй хамтарч тэнд үйлдвэрлэлээ явуулна. Тэнд бизнесээ хийнэ гэсэн санаа. Өөрөөр хэлбэл зах зээл нь заавал тэдний үйлдвэрлэсэн бүтээгдэхүүний зах зээл нь заавал Улаанбаатар хот байх албагүй. Монгол улс байх ч албагүй. Магад 2 цагийн нислэгийн радиус дотор байгаа 300 сая хүн тэр хүмүүсийн бодит зах зээл нь байж болох юм. Бодит зах зээл нь. 4 цагийн нислэгийн радиус дотор байгаа 1.7 тэрбум хүн энэ манай Улаанбаатар чөлөөт бүс дотор үйлдвэрлэл бизнес хийж байгаа тэр хөрөнгө оруулагч нарын боломжит зах зээл нь байх бодит магадaltaй байхгүй. Тэгэхээр энэ тооцооллын үндсэн дээр юу гэж харж байгааг бид нар цаашдаа ямар ч хэлсэн Улаанбаатар хотод эдийн засгийн чөлөөт бус байгуулах асуудлыг ер нь бүх төвшөнд нийгмийн дүүргүүдийн төвшөнд иргэдийн хаан донд хувийн хвшлийн донд ялангуяа энэ аялал жуулчлалын салбар нь Улаанбаатар хотын эдийн засгийн тэргүүлэх чиглэл муу юм бол энэ салбарын хүмүүсийн донд тийм өргөн хилцүүлэх хийх хэрэгтэй. Бүгдээрээ ярилцах хэрэгтэй байхгүй. Тэгээд ямар кластераар цаашдаа энэ чөлөөт бусын асуудлыг байгуулж болох вэ гэдгийг бүр ингээд бүр олноороо ярьж байгаа сайхан шийдэх хэрэгтэй л гэж ингэж л хэлмээр. Тэгээ нөгөө хот тосгоны хувьд гэдэг ч юм уу Улаанбаатар хотын шийдвэрлэх ёстой зүйл гэх юм бол би дахиад нөгөө асуултад танаас асуух юм тий. Эрх зүйн хувьд яг зөв. Яах юм бэ гэж. Яг зөв. Ер нь биднэрт бол эрх зүйн шинжилгээний асуудал маш чухал байгаа. Зөвхөн би юу гэж хэлэх гэвэл биднэрт бодлогын шинжилгээ хэрэгтэй. Үйл ажиллагааны шинжилэл хэрэгтэй. Дээрээс нь хөгжлийн төлөх стратеги тактикийн шинжилэл хэрэгтэй. Тэгээ энийг хийхин тулд яах ёстой гэвэл ерөөсөө л бид нэр эрх зүйн шинжилэл хэрэгтэй. Эрх зүйн шинжилэл хийх нэг тийм алтан момент буюу нэг тийм боломжит цаг үе яг одоо байгаа. Өөрөөр хэлбэл Улсын их хурлын 76 гишүүний 28 нь Улаанбаатар хотоос сонгогдсон их хурлын гишүүд байгаа. Яг тэр хүний өөрийн аль нам байх нь хамаа байхгүй тий. Зүгээр хотын эрх ашигын төлөө энэ 28 их хурлын гишүүн одоо энэ хотын удирдлагын баг юм уу
хотын хотод үйл ажиллагаа явуулж байгаа хувийн хвшлийнхэн энэ төрлийн бус байгууллагын нөхдүүд магад иргэдийн гаргаж ирээд тавьж байгаа энэ саналын араас энэ нөхдүүд одоо ямар нэгэн байдлаар асуудалд их нууцтай хандах ёстой гэж би хэлмээр байна. Ирээдүйн Улаанбаатар хотын хөгжил бол ер нь бол шинэ сонгоцны буудлын чиглэлд ингээд цаашдаа бол одоо шинэ дагуулхад шинэ суурьшлийн бүс бий болох ийм л одоо магадлал биднэрт ирээдүйд байгаа л гэж хэлмээр байна. Зүгээр одоо бол ингээд буян тухай орчим буян тухай орчимд бид ямар хэсэгчлэн ерөнхий төлөвлөгөөг төсөөлж байгаа цаашлаад одоо шинэ сонгоцны буудалдаа ямар ерөнхий төлөвлөгөөг бид нэр төсөөлж харж байгаа. Магад тэгэнгүүт цаахан талд нь 100 мот хот байна Төв аймгийн. Цаашаа манай ерөнхийлөгчийн яриад байдаг Майдер Сити гэдэг ингээд хот байна. За ингээд наашаага богдуулаад тойроод наашаа ирэхлээр зэрэг Налаахын үйлдвэр технологийн парк гэдэг тусгай бүсийн асуудал байна. Баруун талд Эмэлт үйлдвэр технологийн тусгай бүсийн асуудал байна гэдэг юм уу. Ер нь ирээдүйд голдоо Богдхан авал гэсэн юм том үндэсний цэцэрлэгт хүрээлэнтэй Улаанбаатар хотыг л бид төсөөлөх хэрэгтэй. Би бол тэгж хэлмээр байгаа. Богдуулаад тойрол. Тийм магад богдуул маань одоо тэр чигээр аялал жуулчлалын бүтээгдэхүүн болж болох байхгүй юу? Болно. Тэр чигээр нь том хотууд бол тэгсэн байдаг. Тийм байдаг. Одоо Солонгосын Сөүл хот, Намсан уулчлал те ингээд нэг юм. Бүр тэр чигээр аялал жуулчлалын бүтээгдэхүүн болсон. Тэнд маш олон хэдэн зуун одоо ажлын байр бий болсон. Тэгээд тэнд нь одоо тийм их зөв сайхан соёлтой одоо үйлчилгээнүүд юу байдгийг бие биендээ үйлчилдэг ийм үйлчилгээнүүд ажлын байрууд бий болчихсон байх жишээнийч байдаг юм уу. Гихчлэнгийн зүйлээр хотын хөгжлийг бид цаашаа харах ёстой. Тэгээ таны хэлдэг тэр эрх зүйн шинжилэл бол маш чухлаа. Бид нар бол одоо нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийг улсын хурлд өргөн бариад анхны хэлэлцүүлэг хийсэн байгаа. Гэхдээ анхны хэлэлцүүлэг маань бас тийм ч амжилттай болоогүй. Одоо тэгэхээр зэрэг анхны өргөн барьсан тэр нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийн төсөл маань бас зүв байсан, буруу байсан, засах зүйлүүд байна, сайжруулах зүйл байна гэдэг ингээд зарим хүмүүс яриад байгаа. Зөв ер нь татаж аваад бушуухан шиг дахиад өргөн барих юм уу, яах вэ гэдэг ингээд хотын удирдлагын бас ярилцах зүйлүүд бий. Түүнтэй уялдуулаад Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль гэсэн том өнөө орон нутгийн өөрөө удирдах байгууллагын бас толгой дээр барьдаг нэг том үндсэн хууль шиг хууль байгаа даа. За үндсэн хуулийн өөрчлөлтийг улсын хурл одоо яг ярьж байгаа. Хорийн жуулганаар ярина хэлцэнэ л гэж байгаа. Энэ үндсэн хуулийн өөрчлөлтөд уялдуулаад тэр нэгжийн хуулинд орох өөрчлөлтийн асуудлыг хотын удирдлагын баг нийслэлийн иргэдийн хурл одоо би бол одоо тэнд бас нэлээд манлайлалтай оролцсон л гэж бодож байгаа. Энэ дээр бол өөрөөр хэлбэл иргэдийнхэн ажиллаж амьдрах тэр орчин нөхцөлийг сайжруулахын тулд эрх зүйн ямар шинжилэл хэрэгтэй юм бэ гэдэг талаас нь илүү одоо бас харж ингэж л одоо явах нь бол гарцааг бол гэж бодчих. Тэгэхээр таны хэлдгээр үндсэн хуулийн шинжилгээ явагдаж байгаа. Тэгээд ингээд хуулиудын хэлэлцүүлэг дагаж гарах журмууд гэдэг ингээд шийдэгдчих юм бол бас нааштай зүйл гарах. Зүгээр би таныг хотын одоо удирдлагын хувьд нэг зүйлийг асуумаар байгаа юм л да. Ер нь хотыг төвлөрлийг сааруулах бодлого гэж яриад байдаг. Ингээд бүгдээрээ 1.5 хотын Монголын талааслын хувь Улаанбаатар хотыг авчлаа. Ер нь сааруулъя. Яг зүгээр зарим статистик мэдээлэлээр хотоос орон нутг руу шилжиж байгаа хүмүүсийн тоо өссөн гэсэн дүн байд юм билээ. Гэтэл энэ зөв юм уу? Эсвэл юу гэдэг энэ байж байгаа хүмүүсийнхээ асуудлыг шийдээд амьдрахын зөв юм. Одоо ингээд бас хот доторх хөдөө өнтер гэдэг ойлголт бий болсон биз дээ. Тийм ээ. Ер нь захиргааны арга хэмжээ аваад хөдөөнөөс орж ирж байгаа, шилжиж ирж байгаа хүмүүсийг хязгаарлая. Хот одоо хүн амынхаа ачаалыг даахаа боллоо энэ гэдэг нэг хэсэг нь ярьдаг л да. Би бол тийм захиргааны аргаар энэ асуудлыг шийдэх нь буруу л гэж хувь хүнийхээ хувьд хардаг. Ер нь зүгээр хамгийн эцсийн үнэт капитал бол хүн гэдэг штэ. Одоо барилга байшин ч юм уу энэ үйл хөдлөх хөрөнгө биш байх нь л да. Ер нь хамгийн эцсийн үнэт капитал бол хүн учраас бид олоолаа байна гэдгийг сайн мэддэг байхгүй. Тийм муу зүйл биш. Яг гоо зүгээр бидний өдөр тутмын үйл ажиллагаанд төрөөс хүргэж байгаа одоо нэг төрийн үйлчлэгийг иргэдэд түргэн шуурхаа хүргэхэд энэ төр хүндрэл учруулж байгаа зүйл бий. Тэгэхээр тэрийг бэрхшээл гэж харлаггүй. Одоо бидний сул тал болоод байгаа энэ хүн амын төвлөрлөө шүү дээ. Энэ төвлөрлөө яавал бид нар давуу тал болох вэ гэдэг л өөрөөр хэлбэл хөгжлийн нэг тийм нууцыг л хэдүүл хаймар байгаа байхгүй. Тэгэхээр би бол эсрэгээрээ таны хэлдгээр магад таны хэлсэн шиг боддог хүмүүсийн эсрэг бодолтой байна. Ер нь бол одоо хүмүүсийг үндсэн хуулиар угаасаа олгоцсон эрхтэй шүү дээ. Тэгэхээр зэрэг тэр хүмүүсийг хязгаарлаад ямар нэгэн захиргааны арга хэмжээ аваад те орж ирэхэд чинь бол одоо хязгаарлаж байгаа. Үгүй заавал байр худалдаж орох амьдрах байр саваа олсон бай тэгвэл шилжүүлнэ ч гэдэг юм уу. Ийм арга хэмжээ авах нь бол би буруу л гэж хэлмээр байна. Би олуулаа байх юм бол улам сайн л гэж хэлмээр байна. Гэхдээ тэр олон хүний амьдрах арга ухааны яаж зөв тодорхойлж өгөх вэ гэдгийг л бид нар бодож олох ёстой. Тэрний төлөө та бид нар бүгдээр хамтдаа
нийслэлийн иргэд төрийн бус байгууллагууд хувийн хвшлэх маш чухал. Хувийн хвшлийн оролцоогүйгээр хотыг хөгжүүлнэ гэдэг ойлголт ерөөсөй байхгүй байна л гэдгийг бид зөвшөөрөх хэрэгтэй. Зөвшөөрөх хэрэгтэй шүү. Энэ цагийн байдал маань тийм сайн биш байна. Тэгэхээр энэ цагийн байдлыг зөвшөөр. Биднэрт өөрөөр хэлбэл амьдрах шинэ арга ухаан хэрэгтэй байна. Улаанбаатар хотод. Би түрүүнд хэлсэн шүү дээ, тийм. Тэгэхээр яг зүгээр хотоос хөдөөнөөс хот руу орж байгаа хүмүүс мэдээж боломж л хайж орж ирж байгаа. Амьдрах боломж. Юу гэдэг энд мэдээж одоо хувийн хвшил үйлдвэрийн газрууд за тэгээд ингээд хүн амьдрах боломж бол байна. Тэгээд таны яриад байгаагаар тэр хувийн хвшлийг яг юун дээр яаж ашиглах юм бэ? За мэдээж ажлын байр бий болгож байгаа гэдэг утгаараа эдийн засгийн утгаар бол байх бах. Зүгээр ингэж л харагдаж байна. Хувийн хвшлийн одоо үйлдвэрлэлээ тэлэх гэсэн чинь нэг 50 ажилтнтай үйлдвэрийн ажил олгогч байлаа гэж бодъё. Тэгээ үйлдвэрлэлээ тэлэх гэсэн чинь тэдэнд яг юу саад болоод юу таалагдахгүй байгаа. За нэг магад 30 ажилтнтай нэг бизнесмен байлаа гэж бодоход тэр хүнд одоо чинь бизнесээ тэлэх гэсэн чинь юу саад болоод байгаа. Тэгэхээр тэднэрт нэгдүгээр тэр үйлдвэрлэл бизнесээ явуулах эрх зүйн нэн таатай орчин хэрэгтэй байгаа байхгүй. Нэн таатай. Тэгээ тэр нэн таатай орчин хаана байдгийг бэ гэхлээр зэрэг ерөөсөө л тэр таксгүй чөлөө төс гэдэг статустай энэ бүс нутаг дотор л гадаад дотоодын хөрөнгө оруулагч нар ингээд өөрсдийнхөө ажиллах боломж нь онгоод юм байна. Онгох учиртай юм байна. Тэгэхээр зэрэг бид нар ч гэсэн энэ жишг рүү явъя. Дэлхийн энэ чөлөө төс гэдэг ойлголт чинь бол цоошин зүйл биш шүү дээ. Энэ бол одоо дэлхийд 3500 гаруй чөлөө төс яг одоогийн байдлаар ажиллаж байна. Тэгээ энэ 300-400 жилийн түүхтэй тухайн цаг үеийнхээ нийгэм эдийн засгийн нөхцөл байдлаас хамаарат янз бүрийн нэр устдал байсан баг. Одоо бол чөлөө төс гэдэг маань ч өөрөө дотроо бас олон ангилалтай худалдааны чөлөө төс, эдийн засгийн чөлөө төс, зүгээр дан чөлөө төс гэж нэрлэдэг ч юм уу ингээд олон янзын ангилалтай. Улаанбаатар хотын хувьд ямар кластер аль ангиллаар нь энэ чөлөө төсийн статусыг тогтоогоод цаашдаа иргэдтэй одоо ашигтай өөрөөр хэлбэл хувийн хвшлийнхэн ч гэсэн эдийн засгийн өргөөжтэй ийм хөгжлийн бодлогыг одоо бид авч явах гэдэг нь нэн чухал асуудал байхгүй. Маш чухал асуудал. Энийг бид цаашдаа одоо бүр өдөр болгон ярих хэрэгтэй баймаар байна. Бүгд ярих хэрэгтэй. Одоо та бүхэн яриаг сонсож байгаа хувийн хвшлийнхэн чөлөө төсийг маш сайн ойлгодог хүмүүс бол цаашаа төвлөж авах бах. За тэгээ юу гэдин тэр хөшгөн хөндийг одоо бий болох ирээдүйн дүр зургийг харцсан хүмүүс тийшээгээ ингээд цуваа хөгжлөх баг л та. Тэгэхээр одоо юу гэдин хөгжлийн дүр зургийг юу гэж харж байгаа. Хэдийн хугацаанд өгөөж өгөө гэж бодож байгаа. За энэ шийдвэр бол юу гэдэг нь бас өнөөдөр маргааш шууд гарчихгүй байх. Судалгаа шинжилгээ хийх байх. Тэгэхээр хөрөнгө оруулалт тэгээд бас дэд үтцийн асуудал гэдэг зөндөө юмуд яригдах байх. Тэгэхээр хэдийн хугацаанд одоо юу гэдэг магадгүй та өтөр чөлөө төсөө байгуулчлаа гэд ингээ яриа сууж их юм бэ гэж боддог байгаа. Тийм ээ. Би гэхдээ тийм холоор харахгүй байна. Та бол зовж асууж байна да. Зөвлөдөө. Гэхдээ бүгдээр хувийн хвшлийнхэнтэй бид бодол санаа нийлээд төр захиргааны төвшөнд шийдвэр гаргах төвшөнд байгаа нөхдүүд маань энэ нөхцөл байдлыг бас ойлгоод тэгээд магад нийслэлийн иргэд одоо энэ дээр тэдний бодол санаа хүсэл эрмэлзэл над бас их чухал байна. Ялангуяа өөрийнхөө хорооноос сонгогдсон одоо их хурлын гишүүдтэй бол одоо бас саналаа хэлэх хэрэгтэй. Тэр чөлөө төсгөө чинь яг юу юм бэ? Үнэхээр одоо манай өрх гэт хэрэгтэй юм уу? Манай хүүхэд залуучууд одоо ажлын байртаа боломж тэнд бий болох уу? Манай өрхийн орлого нэмэгдэхгүй ч гэдэг юм. Ингээд сайхан өргөн хилцүүлэг хийгээд энэ ажил өрнөхөд бол тийм хол биш. Магад 5-10 жилийн дараа бид Улаанбаатар хотын эдийн засаг сэргэгчсэн Монгол улсын эдийн засгийн одоо макро түвшиндээ тийм эерэг дам нөлөө үзүүлж чаддаг ийм том одоо өөрөөр хэлбэл эдийн засгийн салбар болчих магадaltaй. Та өөрөө зөндөө сонссон та манай улс төрчид юу гэж ярьдаг бол Монгол улсын эдийн засгийг ингээд солонгоруулмаар байна л гэж яриад байдаг шүү дээ. Тэгвэл одоо хамгийн чухал салбар нь юу гэвэл уул уурхайн салбар бол одоо нэлээд Монгол улсын эдийн засгт өр нөлөөтэй ингээд ажиллаж байгаа том салбар байгаа даа. Хөдөө аж ахуйн салбар. За магад дараачийн солонгоруулах хэвээр салбар нь юу гэвэл хөдөө аж ахуйн салбар. Тэр газар тариалан мал аж ахуй салбараас гарч ирж байгаа түүхий бүтээгдэхүүнүүдийг дандаа нэмэн өртөх шингээгээд тэгээд тэнд яаж ажлын байр олноор нь бий болгоод экспортын бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэх гэдэг ийм том дэмжих ёстой, бодлогоор дэмжих ёстой, санхүүгээр дэмжих ёстой ийм том салбар байгаа даа. Гурав дахь том салбар нь Монгол улсын эдийн засгт эерэг дам нөлөө үзүүлэх солонгоруулах учиртай тэр эдийн засгийн салбар нь юу вэ гэвэл би Улаанбаатар хотын эдийн засгийн хөрс гэж нэг юм байна. Энэ дээр юу ч төрсэн ургадаг л болгомоор байна. Тийм л эрх зүйн орчин бидэнд хэрэгтэй байна. Тийм учраас би нөгөө Улаанбаатар хотын амьдрах арга ухааныг ингээд жоохон өөрчилмөр байна. Тэгэхгүй бол бид хитрхи их одоо юу гэдэг төсөвт найдсан. Тэгээд төсвөөс засгийн газраас хуваарлж өгсөн мөнгийг дахин хуваарилдаг. Нэг юм ямар ч одоо идэвхгүй, тэгээд санаачлаггүйгээ хэлчихдээр хатууд юм болоо одоо яадаг. Нэг тийм
үлбгэр байдалтай нэг юм ажиллаж амьдраад 27 жилийг өнгөрөөжээ. Тэгэхээр би бол цаашдаа энэ магад 27 жилийн гонигт амьдралаасаа бид одоо салах хэрэгтэй. Тэгэхээр арай өөрөөр амьдрах хэрэгтэй л гэж хэлдэг. Сингапурын удирдагч бол хөгжлийнхөө концепцийг боловсруулахдаа бол иргэддээ эхлээд тэр ойлголтыг маш сайн өгсөн байна. Яг энэ багхгүй юу? Иргэддээ маш сайн ойлгуулсан. Иргэддээ маш сайн одоо юу гэдэг сангийгэрүүлж бэлдсэн. Тэгээд дараа нь тэр хөрсөн дээр юм тарьж ингэж авахд бол нөгөө годомжин зүйлсээ хаяхгүй байх энэ тэргээ нөгөө нэг ёс суртахууныхоо хувьд бэлтгэгдсэн байна л. Яг зөв. Нийслэлд ажиллаж амьдарч байгаа энэ залуучуудад ингээд хотоо хараад манай хот ч бас хөгжиж гин шүү гэдэг тийм урам зориг өгөх хэрэгтэй. Хотынхаа хөгжлийг хараад ингээд нүдэн баясахтай. Ингээд цэнгэж явах тийм боломжийг олгож өгөхийн төлөө бид одоо ямар нэгэн байдлаар тийм шинээр ажиллаж амьдрах, шинэ арга барилаар ажиллаж амьдрах ийм л боломжийг хайхгүй бол яана утаандаа дарагдсан. Яана энэ агарын бохирчин дийлдэхэ болоо, хөрсний бохирдол дийлдэхэ болоо, замын төгжрлээ яана, ажилгүйдлээ яана гэсэн бөөн стресс тунд байна гэдэг бол тэнд гунигтай л гэж хэлэх гээд байгаа. Тэгэхээр бидэнд бол боломж бий. Ерөөсөө боломж байгаа. Маш том олон боломжуудыг олж харах хэрэгтэй. Тэгээд би түрүү нэг үг хэлсэн шүү танд. Яг одоо энэ байгаа цагийн байдал шүү дээ. Тийм. Энэ цагийн байдлыг яг цэргийн хүмүүс шиг хэдүүлээ зөв дүгнэх хэрэгтэй. Бидний ажиллаж амьдарч байгаа энэ хотын маань ажил амьдрал одоо яг зөв үү буруу юу? Зөв байна уу буруу байна уу? Буруу бол хаана буруу нь байгаа. Зөв юм бол яг юу нь зөв юм? Тэрийг яаж дэмжих гэж хаашна? Яаж улам сайжруулах юм гэдэг. Ингээд энэ цагийн байдлыг бүгдээр яг ойлгоод тэгээд зөвшөөр. Тэгээд зарим нь бол болохгүй байна гэдэг хүлээн зөвшөөрч өгдөг. Тэгээ ямар шийдэл байгаа юм бэ гэхээр хэлдэг хүмүүс байна л да. Тэгэхээр шийдэл бол бас зөндөө бий баг тийм үү? Зарим нь та бүхэн саяны ярьж өнгөрсөн зүйлүүд байна. Магад. Өөр одоо жишээлх юм бол юу гэдэг нь нийслэлээр нийслэлийн өмчийн асуудал гэж ярихаар бас нэлээд ярих зүйлүүд их гарч ирэхээр. Яг зөв. Энэ өмчийг одоо яах юм бэ? Би танд хэлээ л да. Улаанбаатар хотын одоо нийслэлийн өмчөд бүртгэлтэй 2 их найд орчим төгрөгийн ийм үндсэн хөрөнгө байна. Тэгдэг гэж. Ямар ч эдийн засгийн эргэлтэнд ордоггүй. Өөрөөр хэлбэл үхмэл хөрөнгө байхгүй юу? Магад бид нар нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийг шинжилснээр юм уу, нийслэлийн эрх зүйн орчныг сайжруулснаар энэ 2 орчим их найд төгрөгийн үндсэн хөрөнгийг ямар нэгэн байдлаар эдийн засгийн эргэлтэнд оруулах хэрэгтэй. Тэр үхмэл хөрөнгө байгаад ээж болохгүй байхгүй. Тэгэхээр магад одоо нийслэлийн эрх зүйн байдлын хуулийг шинжилж чадсанараа бид нар нэг бонд гарах хэрэгтэй байж болно. Тэр бондуудыг одоо чинь урт хугацаатай одоо ямар хэлбэрээр гаргах уу гэдэг нь тэр эдийн засгчдын тэдний одоо шийдвэрлэх, тэдний саналыг сонсох ийм асуудлууд болох байх ч гэдэг юм уу. Энэ чинь одоо юуны саяны үйл хөдлөх хөрөнгийг эдийн засгийн эргэлтэнд оруулахаас гадна өөр бидэнд бас ямар боломжууд байна гэдэг их усруудыг бид нар хайх хэрэгтэй. Тэгэхээр зэрэг улсын төсөв, нийслэлийн төсөв гэсэн 2 их уср байна. Гадаадын зээл, хөнгөлөлтөө зээл, буцалтгүй тусламж гэсэн их усрууд байна. Дахиад Улаанбаатар хотод байгаа 2 их найд орчим төгрөгийн тэр үйл хөдлөх хөрөнгийг ямар нэгэн байдлаар эдийн засгийн эргэлтэнд оруулах арга замыг бид нар хайх хэрэгтэй. Дахиад хувийн эвшлийнхнийгээ одоо юу гэдэг тийм ажиллах, бизнесээ тэлэх, үйлдвэрлэлээ тэлэх тэр урам зоригийг бид нарт өгөх хэрэгтэй тэр хүмүүст. Тэгээ энэ шийдвэрийг ямар нэгэн байдлаар их хурдтай тэгээ зөв бид нар гарах ёстой байхгүй. Одоо тэгэл бүсчлэн гээл хотын ч одоо бүсчлэн гээл зарим нь одоо имэйл рүүж гаргана, зарим нь налаах руу явуулна гээл зарим нь баг нуур руу гээл ингээл нэг баахан шийдвэрүүд өмнө ингээл гарлаа шүү дээ. Яг хоёлаа ингээд бас өмнөх юм ярьчих гал байх юм. Гэхдээ одоо ярихаас өөр яах вэ? Тэгээ ингээд ажил хэрэг болохтой зарим нэг удаа. Зарим одоо юу гэдэг нь тодорхой за улс төрийн ч вэ, эдийн засгийн ч вэ, олон нийтийн зүгээс зүгөөсөө тулгараад хацж байгаа зүйлүүд байх шиг байна. А гэтэл зүгээр иргэдийн хурлаас гарч байгаа энэ шийдвэр би бол таныг юу гэж ихээр нэг юу гэдэг бүх шатанд нь ажиллаад үзсэн хүн учраас энэ одоо иргэдийн хурлын гарч байгаа шийдвэр ийм хөөсөрсөн, савлсан гэдэг ч юм уу ийм байхгүй байгаасаа гэж найдаад байгаа. Би бол амьдралд ойрхон байгаасаа л гэж хүсэж байна. Иргэдийн хурлаас ингээд өдөр тутам байнгын шийдвэрүүд гарна л да. Хотын одоо ажил амьдралтай холбоотой тийм дүрм журмууд ингээд байнга л одоо шинжлэгдээд сайжруулаад ингээд байнга хилцэгдээл юм ингээд явдаг. Гэхдээ тэр нь амьдралд ойрхон байгаасаа. Таны хэлдгээр магад битгий хөөсөрсөн байгаасаа гэдэгтээ бол би санал нийлж байна. За налаах, эмээлтэй үйлдвэр технологийн паркууд гэдэг энэ тусгай бүсүүдэд бид нэр яагаад ажил болгож чадахгүй байгаа. Тэгээ яагаад тэнд бас нөгөө гадаад дотоодын хөрөнгө оруулагч нар хувийн хвшлийнхэн бас яагаад орж ирэхгүй байгаа. Яагаад? Өөрөөр хэлбэл магадгүй л гоё юм ярил л да. Ер нь хүний карманаас тэр мөнгөтэй хүний карманаас мөнгөний гаргуулна гэдэг чинь одоо магад бас нэг төрлийн урлаг гэж мэдэн штэ тий. Тэгэхээр зэрэг тэр гадаад дотоодын хөрөнгө оруулагч нарт одоо бид нэр хэн болж харагдах гэдэг нь чухал юм ба штэ. Маш их чухал. Би танд нэг сонирхолтой тоо хэлээ л да. Монгол улсад
орж ирдэг гадаадын хөрөнгө оруулалтын 80% нь уулуурхайн салбар руу явдаг юм байна. За үлдсэн 20% нь бол ингээд бүх салбарууд ингээд хараад будаа шиг бутраад алга болдог. Магад Улаанбаатар хотод бол ийм хэн одоо хэмжээний хөрөнгө оруулалтын асуудал гаднаас орж ирдэг юм байна. Тэгээд тэр гадаадын хөрөнгө оруулагч нар энэ магад дотоодыг ч байж болно. Яагаад биднийг сонирхгүй вэ? Улаанбаатар хотыг огт сонирхгүй вэ? Яагаад? Тэгвэл бид нар тэр хүмүүст хэн болж харагдах гээд байгаагийнхаа ухааныг бодож олох хэрэгтэй байхгүй юу? Яагаад бид нар тэднэр таалагдсангүй? Одоо яах ёстой? Бодох хэрэгтэй юм шүү дээ. Яагаад гадаадын хөрөнгө оруулагч нар манай Улаанбаатар хотод хөрөнгө оруулалт оруулж ирэхгүй байна? Тэд нь юу таалагдахгүй байна? Тэгэхээр бид нар эхлээд өөрсдөө харах хэрэгтэй шүү дээ. Бидний ажиллаж амьдарч байгаа энэ мөн чанар маань зөв юм уу, буруу юм уу? Бодож үзэх хэрэгтэй байхгүй цааш та. Тэгээ энийг бодож үзээд суухш, гаслаа суухш, ер нь бол энэ нэг засах шийдлийн араас одоо бүгдээрээ та бас явах хэрэгтэй. Манлайлаад явах хэрэгтэй бүр. Тийм мэдээж үгдээ ингээд томоохон хөрөнгө оруулалт одоо томоохон үйлдвэр аж ахуйн гэж хүчээ өгж байгаа мэдээж нөлөөгөө үзүүлж байгаа. Гэтэл хотод ч н одоо тэр нэг жижиг бичил бизнес эрхэлдэг, өрхийн аж ахуй эрхэлдэг хүмүүс маш олон биш. Энэ хүмүүсийн тухай бас ярихгүй хүмүүс болохгүй. Яг зөв. Яаж дэмжих юм гэж. Дахиад нөгөө эрх зүй болоод санхүүгийн орчноор нь дэмжигэл ийм л нэг ерөнхий бодлого зарчмын хүрээнд л бид өнөөдөр хүртэл явж ирсэн байхгүй юу. Түрүү нөгөө хоёулаа ярианд дурддагдсан уу юу? Өрхийн үйлдвэрлэл, өрхийн бизнес эрхлэгч нар гэдэг ингээд нэг хэсэг хүмүүс байна. Тэгээд энэ хүмүүс маань ер нь ихэнх тохиолдолд хаягдаад байдаг байхгүй юу. Бид нар тэрийг ямар нэрэн дээр хайчдаг, гээчдэг гэхлээр зэрэг дандаа жижиг дунд үйлдвэрлэл бизнес эрхлэгчд гэж яриад өрхийн үйлдвэрлэл, өрхийн бизнес эрхлэгчдийн тухай ингээд магад их бага яриад байдаг байхгүй юу. Сэтгүүлч нар баг тэр талаар айгуул их бага ярьцгаадаг, нийгэмч бага ярьдаг. Тэгэхээр тэнд өрхөд нэг 2-3 хүн ажлын байр бий болгоцсон, магад 2-3 өрхийн ажил амьдралыг ингээд аваад залгуулад явдаг ийм одоо хувилбар байна. За өрхийн бизнес гэхэлэр магад бас нэг гэр бүлэрээ ингээд бизнес хийгээ сууж байдаг ийм хүмүүс байна. Эднэрт бодлогын дэмжлэг хэрэгтэй гэвэл хэрэгтэй. Тэгэхдээ эрх зүйн орчныг нь эхлээд зөв болгож өгөөд тэгээд дараа нь санхүүгийн одоо дэмжлэг нь ямар механизмаар яаж явах нь нөгөө жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сан энтергээтэй засгийн газрын бахан тусгай сангууд шүү дээ. Энэ юмнуудаа бид нэр их зөв одоо яаж шилэн тэгээ яаж зөв ажиллаж хүртээмжтэй байх вэ гэдэг талд нь бас одоо бид нар бодох хэрэгтэй. Хотод бол жижиг дунд үйлдвэрлэл бизнес эрхлэгчийн өрхийн үйлдвэрлэл бизнес эрхлэгчдийг дэмжих хөрөнгө мөнгө бол одоо би танд тоо хэлвэл их инээдтэй тоо хэлнэ. Хэлээ шүү дээ. Одоо жилдээ нэг 5 тэрбум төгрөгч гэдэг юм уу, 3 тэрбум төгрөгч гэдэг юм одоо нэг ийм л их хотын хэмжээнд ч гэдэг. Тэгэхээр энэ бол одоо маш өчүүхэн асуудал байхгүй. Тэгээ ийм мөнгөөр жижиг дунд үйлдвэрлэл бизнес эрхлэгчдийг дэмжин тэдэн ажлын байр бий болгосон гэдэг ингээд цаас яриа, цаасан дээр нэг тоо яриа, тэрийг иргэдийн хурал танилцуулаад юм уу те, тийм байна, ийм байна гэдэг ингээд суудаг. Энэ л одоо биш байна л гэж би хэлээд байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө эдийн засаг тоо гэснээс энэ иргэдийн хурлаас гэдэг юм уу, хотоос засгаас одоо хотод дээр Улаанбаатар хот дээр авч хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөр арга хэмжээ янз бүрийн шийдвэрүүдийн тэр нэг эдийн засгийн үр өгөөжийг ер нь тооцт юм уу? Яг зөв. Яг зөв. Улаанбаатар хотод жилдээ нэг 120-30-аас 140-50 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын ажил яригддаг. Ингээд нэг жил болгоно л одоо нэг ойролцоогоор иймэрхүү мөнгө. Энэ хөрөнгө оруулалтын ажлын эдийн засгийн үр өгөөжийг ингээд зайлшгүй ярих хэрэгтэй байхгүй юу? Би бол энийг нэхэж ажиллана гэж бодож байгаа. Ямар ч одоо бизнесмен нэг төгрөг зарцуулчаад тэрийг нэг төгрөг 20 мөнгө болох гэж зүтгэдэг үстэй. А тэгвэл татвар төлөгчдөөс хурааж авсан тэр хөрөнгө оруулалтын одоо тэр татварын мөнгөөр хийж байгаа хөрөнгө оруулалтын ажлын эдийн засгийн үр өгөөж нь хаана байна вэ? Нийгмийн үр өгөөж нь хаана байна гэдгийг одоо энэ нөхдүүдтэй би ярина л гэж бодож байгаа. А түүнээс гадна Улаанбаатар хотын урсгал зардал гэдэг их том зардал бай. Том зардал байдаг. Хэдэн зуун тэрбум төгрөгээр яригдаг. Энэ урсгал зардлын эдийн засгийн өр өгөөжийг хүртэл бид нар одоо ярих ёстой. Эргэж харах ёстой. Магад бүтцтэй цаашдаа ямар өөрчлөлт хийх ёстой, ямар бүтцтэй, ямар одоо бодлоготойгоор цаашдаа одоо бид нар үр ашигтай өгөөчтэй, эдийн засгийн үр өгөөчтэй. Тэр эдийн засгийн үр өгөөж гэдэг нь нөгөө талдаа дандаа нийгмийн үр өгөөж. Өөрөөр хэлбэл одоо мөнгөн дүнгээр хэлэгдэхгүй ийм үр өгөөжүүдийг бид нар олж харж ингэж л бодлого маань, зарчим маань цаашдаа шийдвэр маань гарах ёстой байхгүй. За. Тэгэхээр та бүхэн ярилцах цаг өндөрлж байна. Ийм амархан уу? Тий. Зөндөө бол ярих юм их байла. Асуулт олон байла. Тэгээд цаг хязгаартай учраас тэгээд та бүхний болоо таны энэ санаас идэж байгаа ажлууд тухай бэлдээ олоосаа гэж. Тэгээд та бүхний гаргасан шийдвэр түрүүн та бүхэн ярьдаг шиг амьдралтай байгаасаа. Амьдрал өгөөжтэй байгаасаа гэж хүсье. Ирсэнд баярлалаа тань. За баярлалаа. Дүүлэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн төлөв дахин уулзлаа. Түр баяртай.